өдрийн хэмжээ зөвчтэй. Тийм нэг процесс бэлтгэн хүрэгдэн нээлтийнх нь нэгтрүүлгийн энэ удаагийн дугаар таа хөтлөхөд бэлэн боллоо. Бид Монгол Улсын нийгмийн эдийн засгийн зохиолын анхаарал татаж байгаа асуудлуудад шийдвэр гаргах төвчөнд оролцогчтой байсан хүрэгдэн. За тэгвэл бид энэ удаад улсын хурлын гишүүн Арслан Намдагын үүргийг гүйцэтгэж тооны уран болцоочлаа. За бидний уулын хүлээж авч битүүлэх нь болцож байгаа тань байна. За баярлалаа. Тэгэхээр 2020 оны парламентын бүр үргэлж хэрэгжүүлээд баггүй хугацаа өнгөрлөө. За энэ хугацаанд мэдээж сүр бүчэн нэмээсэнд ардсна бас ажиллахаар болж байна. За энэ удаад ерөнхийд бас энэ удаагийн сонгуул бас нэлээ үр дүн бас олон нийтийн хүлээж авсан үр дүн ахшгүй юу гэдэг асуултаа цаг хугацааны шийдвэр асуулт болсон. Өнөөдөр ардсна сүр бүчэн байгаад ямар хэмжээнд байх вэ? Эсвэл дийлэх болохыг бүрдүүлсэн эрх баригчдад бас ямар ташуулж ажиллах вэ гэдэг бол одоо цаг хугацааны хэмжээгээр бүгд тодорхой болно. Тэгэхээр Улсын хурлын ээлжид чуулган одоо удахгүй бас хурдтай зэрэгцээд Арсланы дотоод асуудлаас хамгийн анхаарал татаж байна. За хоёр чуулгын сонгууль ийм Арсланаас өдөг шаардлагатай байна. За энэ ялагдлын бас нэг талаас нөгөө талаас нь хаваад үнэлэх үнэлэмж нь бас юу байх нь та одоо яг манай дараагийн өдөр үүсэж байгаа өгний хувьд энэ хоёр удаагийн парламентд Арсланы сонгуульд Арсланы оролцоо яагаад юм сул бай гэдэг талаас нь энэ дүгнэлт юм байна. Энэ шалгалт. За. 2020 он бол Монгол одоо улсын одоо түүхэнд төрийн эрх хөрөлтэй дэ бол улсын хурлаа бүрдүүлж сонгох 8 дахь удаагийн сонгуул болж өнгөрлөө. За тэгэхээр энэ удаагийн сонгуульд мэдээж улс төрийн намууд бол оролцсон. За улс төрийн намууд бол мэдээж одоо мөрийн хөтөлбөрөөр танилцуулаад ард түмний одоо дунд хилцүүлээд энэ одоо сунгаанд амжилттай олцох зорилго тавьж ажилладаг. Тэгэхээр энэ удаагийн сонгуульд арчилсан мөнгө мөрийн хөтөлбөрөөр танилцуулж оролцсон. За тэгээд сонголт бол ард түмний гарт байдаг. Өөрөөр хэлбэл ард түмэн төрийн эрхийг барьдгаа гэдэг энэ үгний утга учирвал ард түмэн 4 жилдээ нэг удаа эдэлдэг тэр сонгох эрх саналаараа дамжуулж төрийн эрхийг барьж байгаа. Тэгэхээр энэ удаа ард түмэн арчилсан цөөнх болох цөөнх байх гэсэн энэ одоо сонголтыг хийлээ. А энд бол мэдээж арчилсан нам ард түмний сонголт учраас үнэлгээтэй хандна. Тэгэхээр бид бүхэн 2 дахь удаага үнэлэхүй ялагдлаа. За тэгээд 2 дахь удаага сөрөг хүчин буюу цөөнхийн одоо байр суурьнаас ажиллах ийм одоо байр суурьнаас ажиллах сонголтыг ард түмэн хийсэн. За мэдээж сонгуульд ялагдана гэж мэдээж орохгүй ялна гэж зорилготой орсон. Тэгэхээр ялагдсан. Тэгэхээр ард түмэн бид нарт муу дүн дахиад тавьсан. Тэгэхээр ялагдал бол мэдээж маш олон одоо шалтгаануудтай. Тэгэхээр олон одоо шалтгаанууд байгаа. Тэгэхээр ер нь бол мэдээж энэ намын одоо дүрмэнд нэр дэвшигчдэд, мөрийн хөтөлбөрт, намын удирдлагуудад гээд ард түмний одоо тавьсан дүнгийн нийлбэр бол өнөөдрийн ардс намын улсын хурлын сонгогдсон 11 гишүүн гэж ингэж харж байгаа. Тэгэхээр бид нар хүчтэй сөрөг хүчний байр суурьнаас ажиллана гэдгийг бас хэлье. Тэгэхээр одоо нөгөө талд одоо утгагүй мэдээж орон нутгийн сонгуул, ээлжийн тус сонгуулийн тухай тоглолтын заавал сайд болно. За одоо яг хүлээж байгаа асуудал юу юм гэхээр Арсланы доош шатны гишүүд болон за дунд шатны хүмүүс, дээд шатны хүмүүс хамгийн их асуудал татж байгаа зүйл нь Арсланы одоо дотоод хурл ахвар, за Арсланы дараагийн бодлогын асуудал мэдээж хамгийн их анхаарал татж байгаа. За өнгөрсөн хугацаанд 2016 оноос хойш Арслан бодлогын шинжилгээ гэж ажлыг эхлүүлээд за энэ нь бол үндэсний бодлогын хороо юм шашны хүмүүсээс саналаар манай удирдлагын халтны шалгалтаас сонгодог, за өөрийн удирдлагын халтны шалгалтыг сонгодог ийм мэрэгч зарчмыг оруулж ирсэн. За тэгвэл одоогийн энэ удаагийн Арсланы дотоод хурл за бас ямар шатаар явагдах бол за мэдээж нөгөө дараагийн Арсланы дараагийн төлөх мэдээж нөгөө ээлжид дараагийн нэр дэвшигчдийн асуудлаас яаж явагдах бол гэдэг өнгөрсөн хугацаанд бас энэ 7-8 сард одоо явагдчих болов уу гэсэн хүлээлт байсан баг. За гэхдээ энэ бол эдгээр намны багт намын зохиг шатны байгууллагын санд үлдэхээр ээлжид хурлын зохион байгуулалттай холбоотой асуудал. За орон нутгийн сонгуул асуудал нь Арслан дотоод хурлах уу зохион байгуулах боломж нь ирэх хэрэг байгаа бай. За дотоод ардчлалын нөгөө нэг нэгтгэлтэй мэрэгч юм бас яаж үлчилж байгаа бол. За энэ удаагийн сонгуул бол маш олон зүйлийг хэлсэний одоо үр дүн нь бол ардчлал намын за одоо шинжлэл гэж хэлэхэд ч багтахаар өөрөөрлөвл эрс шинжлэл одоо тодорхой зохион байгуулалт сайтай институт болох чиглэл рүүгээ маш хурдан явахгүй бол ард түмний сандыг авч чадахгүй байх гэдэг нь бол тод тодорхой болсон. Тэгэхээр тэгэхээр бид нар бол энэ зүг рүү явахаас өөр аргагүй болсон. За тэгээд
Хоёрдугаас нь бол энэ Ардс намын сонгуульд ялагдсны одоо дараа маш хурдан хугацаанд энэ нэг намын даргаын сунгааг зохион байгуулъя. Дараагийн одоо их хурлыг товлох гэсэн ийм одоо шийдвэрүүд гарсан байгаа. Тэгэхээр манай намын дүрм тодорхой заасан нэг зүйл бол намын дарга, дэд дарга, ерөнхий нарийн бичгийн дарга нар улсын хурлын сонгуулийн дүнгээр цөөнх болвол олонхийн судал авч чадах бол автоматар огцорддог ийм дүрмтэй. Энэ хүрээндээ үндсэн дүрмийн хорооны энэ шийдвэрийг алавжуулаад үндэсний бодлого хорооныхоо уралдаанд танилцуулснаар энэ процесс дуусна. Тэгэхээр бол Ардс намын өмнөх удирдлагууд бол бүгдээрээ автоматар огцорсон гэж ойлгож болно. За тэгэхээр нэг асуудал гарч ирж байгаа. Энэ дундаас Ардс намын одоо ерөнхий нарийн бичгийн дарга хийжсэн, дэд дарга хийжсэн одоо Туван гэдэг хүн яагаад энэ үүрэг гүйцэтгэж байна гэдэг асуудал гарч ирнэ. Тэгэхээр энэ дэр нь бол нөгөө Ардс нам бас үндэсний хэмжээний дээрээс нь улсын хурлын 11 гишүүнтэй бүлэгтэй юм намын хувьд тодорхой хэмжээний одоо шийдлүүдийг өөрөөр дараагийн намын дарга сонгогдтол энэ хугацаанд бол намын энэ одоо ажил амьдрал бол зогсолтгүй үргэлж ирдэг. Тэгэхээр хэн нэгэн хүн тэр тамгыг одоо барьж үр гүйцэтгэж дараагийн одоо сонгогдсон дарга төх юм одоо шаардлага гарч ирсэн. Тэгэхээр энэ үүргийг бол би гүйцэтгэж байгаа. Өөрөөр хэлбэл 6 сарын 25-ны хурлаараа намын одоо гишүүд ард түмний өмнө хариуцлага хүлээж огцорч байгаагаа мэдэгдээд намын дүрмийн дагуу үр гүйцэтгэгчид одоо тамга айл нэг дэд дарга төгч байна гэдгийг зарлсан. За тэгээд мөн одоо тэрний дараа намын тамгыг би хүлээж авсан. За энэний дараа үндэсний бодлого хорооны хуралдаан болж үндэсний дүрмийн хорооны шийдвэрийн дагуу бүх удирдлага чиглүүлөд за энэ дундаас харин нэг шийдвэр гаргасан нь намын даргын үр гүйцэтгэгчээр буюу дараагийн дарга томилогд хүртэл тууаныг үр гүйцэтгэгчээр томилсон юм одоо шийдвэр гарсан байна. Тэгэхээр энэ бол намын ирэх барих дэд байгууллага үндэсний бодлогын хорооны шийдвэр байна. За бах дахиад тодорхойлсон нэг зүйл бол биднэрт цаг байна. Бид нар тэр төргүй одоо юу ялагдцсан их хурлын тухайд бол цаг байна. Тэр нь юу гэхээр бид нар 2024 онд дараагийн улсын хурлын сонгуул болно. Тэгэхээр энэ хооронд бид нар төрөний хэлсэн эрс шинжилгээг институт болох энэ одоо зам руугаа ажиллах хугацаа бид нар 4 жилийн хугацаа байна. Харин хугацаа байхгүй нэг ажил байгаа. Тэр нь болохоор Ардс намын одоо 180 мянган гишүүн болгоны амьдрал дээр одоо ойрхон байгаа. Тэдний амьдарч байгаа орчинд нь байгаа энэ орон нутгийн сонгуул гэдэг нь сонгуул 10 сарын 15-ны өдөр хуулиараа зохион байгуулагдана. За энэ сонгуулийн үйл ажиллагаа бол 6 сарын 25-нд намууд мөрийн хөтөлбөрөө өгөх ажлаас бол алийж нэ эхэлчихсэн. А 8 сарын 15-наас эхлээд ингээд 7 7 хоногор ингээд сонгуулийн ерөнхий оронс цаглалбарыг гаргацсан ингээд ажлууд нь явна. Өөрөөр хэлбэл намууд сонгуульд оролцохоо илэрхийлэх, нэр дэвшигчээ тодруулах, нэр дэвшигчээ татаж нөхөн нэр дэвшүүлэх гэдэг бүх хугацаа бол ингээд тавигдсан ингээд явж байгаа. Тэгэхээр үндсэндээ өнөөдрөөс хойш бид нарт бол 16 хоногийн дараа яг календарны орон нутгийн сонгууль бол эхэлнэ гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр энэ хугацаанд бид нар намын дараагийн даргаыг тодруулах, манайх бол сунгаа гэдэг нэг энэ одоо дүрмэндээ заалттай. Тэгэхээр энэ нь болохоор юу гэхээр олон хүн зэрэг нэр дэвшээд тэгээд тэр нь бүгдээрээ гишүүдтэй уулзаж одоо өөрсдийнхөө мөрийн хөтөлбөр хийх ажлаа танилцуулж тэрэнд нь гишүүд оролцож ингэж сонгодог. Нилийн улс орондоо болдог юм арга хэмжээ. Тэгэхээр нэгдүгээр энэ нь COVID-19-ийн одоо улсын онцгой хэмжээний шийдвэрийг зөрчиж байгаа ийм асуудлуудтай бид нэ тулгарсан. Саяны үндэсний бодлогын хорооны уралдаан гэсэн захмаар явагддаг энэ талбаатай. За хоёрдугаарт нь бол намын одоо анхны дунд чатны маш олон гишүүд дунд чатны одоо 31 намын одоо дарга удирдлага хэрэглэх газрын дарга нарын бараг 95% нь надад одоо гарын үсгээр зурж бичиг ирүүлсэн. Энэ юу гэхээр бидний одоо 4 жил бэлдэж авах гэж байгаа энэ орон нутгийн сонгуул тулаад ирсэн байхад намын дотоод энэ одоо асуудлуудыг хойшлуулж өгөөч. Бид нарт орон нутгийн сонгуулийн дараа цаг байгаа гэдэг ийм бодиттой амьдралтай одоо асуудлыг бид нар тавьсан. Тэгэхээр энэ хүрээндээ би дотоод сонгуулийн хороондоо үндсэн дүрмийн хороондоо өргөдлийг нь дотоод сонгуулийн хороондоо бичиг явуулж энэ сонгуулийг хойшлуулаач гэдэг одоо бичгийг явуулсан. За мөн одоо өөрт байгаа одоо эрхийнхаа хүрээнд намын их хурлыг 8 сарын 23-нд зарласан их хурлыг бол хойшлуулна гэдгийг бол хэв мэдээлэл хэрэгслээ зарсан байгаа. Тэгэхээр одоо бол процесс дотооддоо энэ байдлаар явж байна.
Тэгэхээр одоо шивэл номын өнгөсөн болон орох юм дотоод хурал ахуйнуудыг зохион байгуулахад за мэдээж нөгөө нэг орон нутгийн сонгуул гэдэг чинь зүгээр нэг өнөөдөр ерэн дэвшигдэд маргааш ороод санал авчдаг зүйл бол биш. Тэгэхээр өнгөрсөн одоо магадгүй нэг жил 2 жил гарын хугацаанд баг энэ чиглэлээр ажиллаад нөгөө нэг орон нутгийнхаа сонгуул ахуйнуудын төлөөлөл болж ажиллаж байгаа намын гишүүд бас ажилла эхэлсэн байгаа гэж шалтгааныг л үндэслээд өнөөдөр бол энэ үндэсний дотоод хурлахыг бол хойшилсан гэдэг ийм л тайлбартай сууч юм тийм үү? Тэгээ энэ бол нөгөө юу штэ аливаа одоо зүйл чинь цаасан дээр байх нэг хэрэг амьдрал дээр бол шаламд байдаг тийм ээ. Тэгэхээр манай намын одоо 180 мянган гишүүдийн зүгээс энэ одоо хүсэл шаардлагыг бид нарт хөргүүлж байгаа юм л. Тэгэхээр юу гэхээр эхлээд одоо орон нутгийн сонгуульдаа амжилттай олцох ёо. Цаг цаваа бүх хүчээ тэрлүү зарцуулъя. Энэ чинь тухайн орон нутгатаа улсын хурлын сонгууль байхгүй. А өмнөх удирдлагын улсын хурл ялагдсан энэ асуудыг бол хэдүүлээ дараа нь тухтай ярилцъя. А хоёрдугаарт бол манай дөрвөн дээр бол өөрчлөх энэ асуудал олон байна. Одоо түрүүний хэлсэн энэ одоо Америк маягийн сунгааны зарчмыг арчсан юм унсан дөрвөндөө авч хэрэгэлсэн зөв юм уу, буруу юм уу? Тийм ээ. Бид нар ч юм бол монголчууд ч гэдэг. Тэгэхээр энэ сунгаад байдаг асуудал намын дотоод одоо юм нэгдлийн асуудал нөлөөж яана гэдэг асуудлыг маш олон гишүүд тавьж байгаа. Тэгэхээр энэ асуудлуудаа бүгдээрээ нухацтай орон нутгийн сонгуульд орж гарч ирээд нухацтай одоо хэлцээ. Үндсэн дүрмэндээ өөрчлөлт оруулах ажлын хэсгийг байгуулъя. Энэ ажлын хэсэг дээр орон нутгийн гишүүд, орон сум, аймаг дүүрэг хорооны үүрийн дарга нараас, намын дарга нараас санал онлын авъя. Ингэж л нэг шийдэе гэдэг одоо хүсэлтийг өгч байгаа. Тэр ер нь бол зайлшгүй бид нар хоёр удаа даабал одоо том ялагд түлээлээ. Тэгэхээр энэ бол ямар нэгэн байдлаар эрс өөр зүйл, эрс өөрчлөлтийг л хийхгүй бол зүгээр нэг шинжил яриад өмнөх дүрмээрээ шууд дараагийн удирдлага сонгоод явдаг энэ асуудал бол дахин дараагийн ялагдлын үндэс байж болно гэдэг асуултыг л тавьж байгаа. Тэгэхээр мэдээж одоо цаашид за орон нутгийн сонгуульд ингэж оролцоод энэ мэдээж нэг шашилтын байгууллагууд юмс өөрсдийнх нь оролцоод тухайн нэг шинжлэх ухааны өөрсдийнх нь бас даалгын асуудал энэ дэс ярьдаг учраас энэ мэдээж бас нэг талаасаа нөгөөдлийнхээ бодлыг бас харгалзах цаашид шаардлагатай асуудал. За тэгэхээр цаашаа нөгөө нэг за том асуудлууд руу буцаад ороход одоо намын яг удирдах албан шат, намын дарга өнөөдөр хэн байх вэ гэдэг асуудал мэдээж бүх шатны гишүүдийн хамгийн их анхаарал татсан асуудал. За өнгөрсөн хугацаанд чинь аль аль хаан дэрэж гаргаж ирсэн асуудал. Тэгэхээр одоо дараагийн намын удирдах албан шат руу одоо та өөр нь одоо намын удирдлага руу нэг төвшөх хэрэг нь санал төвшөх нь болохоор хэрэг. Би түрүү хэлсэн намын удирдлага улсын хөлөө сонгуулийн үр дүнгээр хариуцлага хүлээсэн. Би бол төр үр гүйцэтгэгч. Дахиад нэг зал тодруулж хэлэхэд өмнөх намын удирдлага нь энэ одоо 4 жилийн хугацаанд хариуцлага хүлээсэн бол дахин намын удирдлагт нэр дэвших, нэвшиж өрсөлдөх эрхийг нь одоогийн дүрмээр хааж өгсөн байдаг. Тэгэхээр бол боломжгүй гэсэн үг. За намын өөрчлөлт хийх бол бас за тэр бол одоо одоохондоо бол над тийм бодол алга. Дээрээс нь намын одоо сунгаан зарлаад бас нэг 10 орчим юм уу 10 гаруй хүн бол материал өгсөн. Энэ хүмүүс бол одоо юу гэдэг нь нэр дэвшигч бол биш тийм ээ. Өөрөөрлөө зөвхөн материалаа өгөөд нэр дэвшгээ илэрхийлж байгаа юм хүмүүс. Тэгэхээр дотоод сонгуулийн хараа хуралдаад энэ хүмүүсийн материалыг үзээд шаардлага хангаж уу хангаагүй юу гэдгийг үзээд эцсийн одоо шийдвэрээ гаргаж нэр дэвшлээ. За дотоод сонгуулийн хороондоо би одоо явуулсан бичгэн дээр бол мөн одоо үндсэн дүрмээр оруулаад гэсэн ижил утгатай бичиг явуулсан бичгэн дээр нь бол энэ сонгуулийг бол одоо ямар тохиолдолд орон нутгийн сонгуулийн өмнө бити хийгээчээ. Энэ сонгуулийн товыг бас намын удирдлагатаа зөвшөлдсөж гаргаачээ гэдэг ийм одоо зүйлийг хэлсэн явуулсан байна. Тэгэхээр юу гэж ойлгож байна гэхээр одоо бид нар намын одоо аппаратууд хэрэглэл газрын ажилтнууд дээрээс нь орон нутгийн намын удирдлага түүний одоо намын хорооны гишүүд бүх хүч чадлаа орон нутгийн сонгууль руу одоо дайчлах юм хэрэгтэй байгаа. Дээрээс нь өөр зүйл цатаалгүйгээр энэ өөрсдөө хамааралтай маш чухал одоо сонгууль руу орох юм шаардлага зүйлс тулгуур гарсан. Энийг ч намын гишүүд бүгд ойлгож дэмжиж байгаа. Хоёрдугаарт энэ нэг улсын хурлын сонгууль дээр чинь өнөлгөө олгохыг нэг нам төрлөө шүү дээ. Тэгэхээр одоо эргээд бид нар энэ хүч нь нэг талдаа их төвлөрсөн ийм одоо байдал дээр бид нар бол хяналтын тогтолцоо хангах ёстой юм байна. Бид нар сөрөг хүчний зүгээс бол ард түмний сөрөг хүчин болгосон одоо
саналыг бид нар тэднэрт хяналт тавьж хариуцлага тооцоож ажиллах үүрэг гэж ойлгож байгаа. А тэгэхээр орон нутгч гэсэн энэ байдал явагдах хэвээр. Тэгэхээр ер нь бол нөгөө хяналтыг тавих суудлыг бас ард түмэн бид нарт өгөх болов гэж ингэж бодож байгаа. Өөрөвлөл тэнд хүчин нэгтгэсэн бол нөгөө талаа ард түмэн бас одоо гэж хүчин тэнцвэрлэх юм одоо сонгуул болох ёстой гэж ингэж харж байна. Тэр одоо мэдээчсэн аа таш ихе болоод энэ орон нутгийн сонгуул нарцсан өөрөө маш их хөдөлгөөн болсож байгаа. Ядаж орон нутгийн нөгөө шийдэл гаргах нь хэцүү болж байгаа. Бид нэг тал хэрэгтэй ирэх үйл хөдлөлт нь ямар сүрэн нөлөөтэй байдаг гэдэг юм шиг байна. Хас. Тэгэхээр мэдээж орон нутгийн сонгуул асуудал нь шаш их байна. Тэр зөвхөн үйлсэн хүчтэй тэр нөгөө ус төр байх ирэх нь орц холцоо бас тийш шахах гэж байна. Энэ нь орон нутгийн сонгуул асуудал юм. За төсөөлөлд мэдээж энэ ч сонгуультай зэрэгцээд ардчлал нь бас дээдлүүд хийдэг. Сасслал нь авчихсан гэдэг нь хамгийн шат байдаг асуудал. Шок бол хэрэгтэй байна. Зөв хийхэд өгөөдөж асуулт авах юм шиг байна. А шүүхийн маш их хэрэгтэй юм шиг байна. Тэр шиг байдаг юм шиг байна. За энэ ингээд яг энэ хатнаас харж байгаа эргэн сонгогчид болон зөвхөн гэр өчигдөл мэнийг ингээд харахад байна. За энэ ямар нэгэн байдлаар нэг ус хоцор авч байгаа ч гэдэг юм. Ягаад энэ асуудал ус хоцор нэгдэх хэрэгтэй шийдэж чадахгүй юм шиг байна. Тийм үнэхээр ээж сонголтоос зэрэгцээ болгоод ийм асуудал үүсэе. За тэгээд энэ нь өөрөөр хэлбэл цаашаа давшруулах гэдэг. Өнөөдөр тухайн хууль тогтоох байгууллагын эрх мэдлийг тодорхой хийж байгаа эрх мөн өөр арслааны үнс өсөлтөө хамгаан байгаа гэдэг. За тэгсэн хэрэгтэй энэ үйлдэлүүд ингээд хатуух хуулийн хариуцлага тооцох механизм явуулаад байгаа. Өнөөдөр намын татаа тахлын асуудал гэдэг юм. Төсөл дээр шиг юм. Энэ бид таамаглаж асуудал гэж байна. За арчлал бол одоо тийм энд бүх төрлийн эрхчлэл болоод тийм энэ эрхчлэлээр одоо хуулийн улс төрийн хуулийн гэдэг бүх эрхчлэлээр болоод. Тэгэхээр бид нар бол энэ Монгол улсаар манай гарчсан үеийн олон багийн эрхчлэлүүдийг арчлаж өгсөөр баг. Тэгээд дээрэс нь хуулийн эрхчлэл юм одоо зүйлээ тохирсон зарлалтыг юм байна шүү дээ. Тэгэхээр арчилсан нам бол энэ олон эрхчлэлүүдэд артруудын өвчлөөг нэглэх юм болоо. Дээрээс нь хүнд төр байгаа бүх эрхүүдийг эзэмших юм болоо. Дугуурдаг цаашаа болгоо. Энэ бол манай намын үнд цэнэ үйлчлэл. А энэ үед юу ч хийж байгаа гэхээр бид нар хүн болон хуулийн дор тагшлах ёстой. Тэр нь болохоор хууль одоо Монгол улсын өндөр албан тушаалын хэрэгтэй хүнд байна уу? Жирийн дээр байдал их маш их хэвээр гэдгийн зарчим дээр явагдав. Тэгэхээр хүмүүс бол зөвхөн одоо энэ арчилсан намын хүмүүс шийдэх гэж байгаа үү? Тэгээд одоо зөвхөн юу ч шалцах гэж хэлээнийг мэдээлэл дээр юм уу? Twitter дээр юм уу? Энэ хүмүүс ярьж байгаа. Тэгэхээр энэ бол өшөө ахлын намын зөвлөө одоо шийдэх бол шийдэх юм шиг байна. За тэгэхээр бол энэ асуудлуудыг шийдэх ёстой гэсэн асуудал байна. Юу гэхээр тухайн хүн буруутай бол хууль юм хариуцлага хүлээх ёстой. Харин тэгвэл ганцхан энэ одоо хуулийн энэ асуудлаа шийдлээ гаргаж ин шийдлээ амлалтуулахдаа тухайн хүний тухайн хүнийх нь эрх юм мэдлүүлж тийм ээ өөрөөр хэлбэл хүмүүрийн өмгөөл хандах тийм ээ үзэл бодлоо илэрхийлэх энэ эрхүүдийг хамгаарч хүн ёсноос нь авч үзэж шийдвэрсэл гэж боддог. Хоёрдугаар нь сонгуулийн үеэр явж байхад бод хөрсөн дээр бол хатуны дунд орж байгаа зөндөө ажиллаж явлаа. Тэр юм аа. Хүсдэг үнэ явдаг. Тэнд бол яаж хийдэхгүй байна гэдэг асуудал маш өндөр. Яагаад жирийн ахтын асуудал болох маш хурдан ингээд нүдэрхийн зур шийдэгдэг том суудлыг гэж ярьдаг энэ өндөр их хэмжээний талтан шалтгажсэн үнс юм. Ингээд замхаад болох юм гэдэг асуудал ер нь маш өндөр. Одоо хэмжээнд хүлээгдэх юм биш. Шийдэл явж байгаа хүмүүс төр ч гэсэн би бас над руу маш их сонгогч ярьж байгаа юм юм гэхэл энэ асуулт одоо ингэ шийдэгдэх болж байна гэдэг ийм асуулт яригдаж байгаа. За төрөний цөөн гэж хэлж байгаа хүрээ дотор энэ хадгалж байгаа харийн асуулт бол байж болно. Тэр бол хадгалах их юм гэдэг байна. Тэгэхээр яг одоо юусын дээр тийм асуулт байх болохгүй. Яг л Монгол улсын одоо ерөнхийлөгч болж ирэх юм бол энэ асуулт заа одоо тэр үний асуудыг тэгж чинь энэ үний асуудыг ингэж чинь гэж ярьдаг хэлдэг заавар өгдөг хүмүүс маш биш тэгэрчгүй хүмүүс юм бол одоо нэг тэгж байгаа байх гэсэн юм байлаа шийдэж байгаа. Тэгэхээр энэ бол би одоо
Тэгэхээр нэг юм мэдээлэл та мэдээллийн орчин юм уу гэж сэтвэ гэдэг хэлий. Аа. Хөрсөн дээр бол өөр хуулийн юм уу бүгд тийш яхийн зарчмыг байгуулсан. А бид нар бол өөрсдийн одоо нам учраас өөрсдөө төрийн өсөө бол үзэл болохоор нэгдсэн одоо гişüüдтэй учраас гişüüд юм аа ирэх тийм ээ одоо тэр хуулийн юм тийш байх асуудал хэлс гэх одоо хүндэхгүй байх гэдэг юм асуудал гэж хамгаалж байгаа маань гэж хэлсэн. Мэдээж хаалттай асуудал ярьж байгаа бол одоо намын дотор хуваалт гэж ярьдэг байтал одоо одоо жишээлбэл намын зарим гişüüд шиг юм уу гадаа олон төр хандж байгаа мэдээл намын өндөр төлөвлөгөө ингэж ийм учраас бид нэг ивлэл намын дотор ивлэл бол байхгүй. Бид нар дотроо ингэж чиний бүгдийг ингэж ингэ хуваалцсан шиг юм уу? Энэ асуудлууд дээр шиг байсан гэж. Аа манай хуваалт бол одоо юу гэх юм нэлээд экспресс гэдэг. Магадгүй манай одоо намын 30 жилийн хүүхдэд ажиллах болох гэж юм жоод. За дээрээс нь бид нар нэг намын тохиолцоотой байсан одоо системийг хийж олон намын тохиолцоотой болсон. Олон намын тохиолцоо гэдэг нь ардлт надаа хүмүүс л байхгүй. Тэгэхээр тэр хүмүүс ч аа үзэл бодол үзэл бодол юм зүйл нь ялгаа нь тодорхой хэмжээнд байдаг. Тэгээд бид нар энийг явуулаад 2000 онд оны өсөлтөд сонголт ялгалтын дараа нэгдлгүй гэж явсан. Энэ нь одоо явсан нэгдэл маань асуу тодорхой хэмжээнд сайн үдэ хатсан болж дотоод хаалт гэдэг юм зүйлс дээр ингэж яж чадаагүй. А мөн тэрнээс хойш явсан сургаанууд бол бүгд ардаа тухайн сургаанд олцох хэрэгтэй болон тэр хүмүүсийг дараа нь дуурайж дэмждэг хүмүүсийн хооронд хангалттай хэвэр үлдээс. Тэгэхээр бид нар яагаад энэ сургаан биднээс одоо ийм хортой өрдөн үзүүлээд байгаа гэдэг юм уу? Бас ойлгох юм болоод чинь яг энэ сонголтын дараа жоохон гайхаж байна. Тэгэхээр одоо энэ асуудлыг уцтаа авч үзэх хэрэгтэй. Жишээлбэл ярих. Сургаан зөв буюу намын удирдлага, аймгийн удирдлага, өмнөсөө болоод нэг шийдэл сонгохоор сонгох сонголт сонгодог энэ асуудал зөв боيو гэдэгтэй бид нөхцөл байх юм шаардлага үссэн. Тэгэхээр хошин дээр зөвхөн олон сургаалууд их харин гэхэд өнгөн дээрээ бас одоо зөв юм шиг юм америкийн одоо намын одоо дөрмөөс олж ирсэн юм зү шиг. Тэгэхээр энэ зөв юм шиг арчилсан юм шиг харагдаж байгаа болж Монгол хэл зөвч юм байна. Монгол хүний нагтлалтай зөвч юм байна. Ийм үгтэй болж сонсоосон. Тэгэхээр энэ асуудал бид дөрмөн ажилчдаар нууцтай ялцсан. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бас арц намны тодорхой хөгжөөсөн арц намны бас нэр нүрэж гэх юм магадгүй хуулигдор дэжих хүнд сонголтод гарч ирсэн юм уу? Амаасаа хараад за мөнгө ахаад одоо шиг л өөр шинэ нэвсэг юм шиг юм хадаалаад хөгжөөс тохиолдолд болон доо. За энэ мэдээж яг нэг санаа хуухан гэх боловч өнөөдөр нэг намын үнэ цэнэ юм гэдэг гişüüд юм шиг тийм бас сэтгэлд энэ сонголтын дээр босч байгаа. Тэдний өгсөл юм зүйлээр явж байгаа. Үндэ зүйл. Мэдээс намын дүрмэнд намаасаа гарсан гişüüнүүд буцаагаад авах. Дүрмийн цоцлоо нөхөр. За магадгүй одоо жишээлбэл өгсөн хугацаа баснамаар өгчээс хэд хэдэн за заримч програм сонгоцсон байна. Заримч одоо шиг яг одоо намынхаа төлөөл болоод би энэ намдаа ороод ажиллах гэдэг ийм сахил хүсэлтүүд ирсэн юм бол одоо намын мэдээж одоо таарах болоод хатна шиг ажиллаж байгаа юм байна. Одоо хуугийнхаа бодлыг ийм шиг за нэг дод бас хэд хэдэн ч юм уу. Нам хацаа барыг сүсэлтлэр юм яа байсан. За ер нь бол бид нар хүн бол одоо манай намын ялгалтын дараа бүх хүний амнаас нэг л бохой юу гарч байгаа тийм ээ. Ийм үйлдэл хийдэг гарч байгаа. Энэний тоон утга нь бол өсөх болын сонгуул санд өгсөн хүмүүсийн 44% санд авсан нам нэг намын төлөөлөл 62 сууд авчиж байгаа. Цаана 56% бүхэл бүтэн 12% илүү хүмүүсийн өгсөн саналтай хүмүүс нь намууд бид ашигтай нэгээр 14% одоо судалж байна. Тэгэхээр энэ сонгуулийн хөрөнгөчлөл гажиг юм шиг харагдаж байгаа. За нөгөө талдаа тэр 56 байж ийж ийм нэгдлгүй та нар хүчний хязгаар гэж байгаа гэдгийг хэлээд байгаа юм. Тэгэхээр бид нар тодорхой хэмжээнд одоо миний явчих гэсэн эвлэгдэж, нэгдэж, цул болж ийж бодлого шийдвэрээ явахгүй дараагийн олон ялгалт юм байна гэдэг энэ тоо статистик харагдаж байна. Тэгэхээр юу хэлж байгаа вэ гэхээр эвттэй эмэгдэж нэгдэж дотроо одоо нэг цагаан дотор орж асуудлыг ярина гэдэг яриа гэдэг юм одоо зүйл рүү бас одоо өөрөөр хэлж чадчихсан. Тэгэхээр энэ зүйл рүү яв. Энэ зүйл рүү яв. Бүх одоо
талан бүх судалтай судалгүй за манай нас тасран гарсан дараагийн үед бүх хүмүүст энэ асуудыг бол бид нээлттэй ярилцсан ярилцаач явж байгаа. Тэгэхээр одоо бол нөгөө мөн одоо энэ дээр нэг асуудал байна. Тэр нь бол дөрвний асуудал. Дөрвөндөө заасан залт амьдрал хоёр бас энэ хоёрыг нийлүүлж эцсийн үүднээ ийм нэгдэлтэй өөрөөр хэлбэл 56% хүмүүсийн саналыг үнцэгтэй болох гэдэг талаар бид байна. Гишүүнчлэг ерөнхий сэргээх асуудал бас нээлттэй болохоор тийм одоо гишүүнчлэл сэргээх асуудал дөрвөн дээр бол одоо намын эсрэг одоо нэр даа нэр дэвшсэн асуудыг одоо сэргээх хүмүүстэрэг за дээрэс нь тухайн хүн одоо гаргасан алдаандаа өөрчлөхгүй хэрэгтэй маш олон одоо залтууд байгаа. Хариуцлагын залтууд байгаа. Тэгэхээр энэ асуудлыг ч гэсэн бид дөрвөн ажлын хэсэг За бид ч одоо сонгуулийн орон нутгийн сонгууль болох гэж байна. За намын дотоод ажлуудын яг зэрэг их юм байна. За бид ч нөгөө нэг сайн нэг сонгууль өдөр шинж зүйл хүмүүс ч байна. За бид ч өнгөрсөн намын сонгууль олцоод өдөр хатамшаа явж байгаа. За ажлаа өгсөн байх ингээд болж. Тэгэхээр намын дотоод сонгууль одоо ямар хэмжээнд явж байна? Энд дээр ямар хэмжээнд явж байна? За бид нар орчин сонгуул одоо болоод яг одоо өнөөдөрс хойшоо нэг 70 хоног амьд хугацаа байна. Тэгэхээр энэ хугацаанд бид маш их зүйл ажиллах хэрэгтэй. За тэгэхээр энэ бүрэн дээр бас дотоод зохион байгуулалтын ажлууд өрсөн. А бүх хот урамчны намын хатаараа анх шинэ сонгуулийн намын бүрэн дээр мартаа уулзалтуудаа хийхэд хэлцээ явж байгаа. Тэгэхээр ер нь энэ удаагийн сонгууль бид нар гол хүч бол орон нутгийн намууд өөрсдөө төлөвлөж ажиллана. Төв нам бол бид нартай одоо PR ажиллах өөрөөр ярих одоо мессеж энэ нь тодорхой мөрөд төлөв зөвхөн байгаа шүү дээ. Мессеж за тэгээд дээрэс нь бид нар гişүүдэд үгээс нэг тийм судалгаан дээр үзсэн улс төр хийгээч гэдэг зүйл хүсэлтийг маш их хэлж байгаа. Тэгэхээр нэр төвшлэн дээр үгтэн судалгаагаа олонхын дэмжлэг авч чадах хүмүүсийн дэвшүүлэх гэдэг энэ талаар бол бас яваа. За дээрс нь бол мэдээж санхүүгийн асуудал хүнд. Тэгэхээр санхүүгийн асуудал ч гэсэн орон нутгийн намуудад туслах. За тэгээд дээрс нь түрүү одоо бас хийсэн одоо Монгол Улсын ерөнхийлөгч. За дээрс нь арчс намын одоо өмнөх жилүүдэд хийсэн юм одоо бүтээн байгуулалтын ажлыг сурчлан хариулах. Тэрийг хатуунд ойлгохтой. Маш олон одоо ажлууд хийжлэхэд байна. Тэгэхдээ мэдээж гуцаа байгаа учраас бүх зүйл гаргаж чадахгүй. За ямар ч байсан төв намын зүгээс орон нутгийн намуудаа хайрлахгүйгээр одоо ажиллах нөрөлөө тэдний асуудал тэр амьдтаа шүү дээ. Гоолтай аймгийн асуудал, гоолтай аймгийн чиглэлтэй үнэс бол чиглэлтэй үүдээр тэрэн дээр нь төвлөрч ерөнхий одоо тийм ДР-ийн чиглэлээр тодлох хэрэгтэй. Тэгээ одоо мэдээж цаатах хөдөлгөөн хөшиг бас нэг юм асуудал байна шүү дээ. За сэтгэл зүйн бүлгийн байдлаа татаад ажиллах болж байна. За мэдээж онцгойлог хэрэгжлүүд энэ зөвхөн мэдээж хууль тогтоох төвшин Монгол Улсын эдийн засгийн асуудлуудыг олон шалтгаан бидний тосолд үзэж байгаа. Тэгэхээр одоо энэ төрлийн асуудлуудын эдийн засгийн сэтгэлтэй холбоотой байгаа төсвийн ха тодорхой хийе гэдэг зарчмыг тавиад хэлж байгаа. За энэ дээр мэдээж сөрөгчмөс яаж ажиллах вэ? Сөрөгчний ерөнхий зөвлөлт ойрын хугацаанд анхаарал шалтгаан хууль тогтоомж төсвүүд бас юу байна? Эцэгцэгч байгаа хуулиуд бас саналасаа хэлж байна. За намын чуулган 8 сарын 17-нд намын биш ээлж чуулган 8 сарын 17-нд тоглогдох төсөл нь явж байгаа. Тэгэхээр энд ээлж тус юм. Ээлж тусаар ерөнхийдөө үндсэн 3 асуудал хэлцгээр байгаа. Тэр нь бол мэдээж 2020-24 онд засгийн газрын үйл ажиллагааны төлөвийг хангалж хэвээр энэ бол ясан намын өргөтлөл дээр одоо нусад одоо намуудын одоо өвчтэй хүмүүсийг явуулж ингэж явах байх. За хэдүгээр нь төсвийн тавтал. Төсвийн тавталыг төсвийг бол маш их одоо алдагдaltaй багтсан. Өөрөөр хэлбэл бараг одоо хоёр их нэг алдагдaltaй багтсан. Дээрэс нь тэр шаардлага бүрэн боловтуудын одоо зогсоох тарах зам дээр очсон юм маш их удаа байсан үед хэлсэн болж байна. Таамаг өөрөөр хэлбэл үүсгэж төсвийн тавтал хийх гэж байна. За тэгэхээр энэ тавтал бол мэдээж энэ COVID-19-ийн одоо нөхцөл байдлаа холбоотойгоор за дээрэс нь өнөөдрийн байдлаар төсвийн одоо орлого 2 гаруй их нэг дээр тасарчихж байгаа юм. Дөнгөж одоо жил хартаа оролт нь 7 сар болж байгаа юм. Хуцаа нэг байгаа юм. Үлдсэн одоо
5 сарын хугацаанд бас мэдээж нэмэгдэх байлгүй гэж бодож байгаа. Тэгэхээр энэ зүйлүүд чиглэсэн одоо бодлого хийх шаардлагатай. За дээрээс нь хамгийн гол зүйл нь мэдээж бас эдийн засаг руугаа өөрөлдөв. Эдийн засагч нь улсын төсөв бүрдүүлэхээс гадна иргэдийн компаниудын одоо шууд хэлэхэд өрх гэр бүлийн амьдралтай холбоотой асуудалхгүй. Тэгэхээр энэ хүмүүсийн амьдралыг яаж дагуулахгүй шийдвэр гаргах вэ гэдэгээр л одоо бид талаа оруулах зорилго. Улс төрчих биш. За, гурвах нь бол энэ гурвах асуулт бол энэ засаг захиргаа хамт төлөвлөлийн нэгжлийн удирдлагын тухай хэлэхэд асуулт орж ирэх багталтаа гэж ярьж байгаа. За, энэ бол яг л энэ орон нутгийн сонгуульт холбоотой. Орон нут дараагийн одоо засаглал нь яаж явах юм? Хин удирдах, яаж явах юм гэдэг энэ асуултуудыг ярилцах юм. Хууль орж ирж байгаа. Тэгэхээр энэ одоо системийн талцаа эхэлсэн гэж байна. Тэгэхээр энэ дээр бол мэдээж засаг залруулах санаа хийх асуудал зөндөө байгаа гэдэг хэлий. За, эцэст нь бол ардчлал намын одоо бүлэг гишүүд ямар зорилготой байгаад мэдээж 3 сая авах хамтаа ийм авах газар нутгийн тавтай байхын байлгэхтэй ард түм улсыг яагаад нэг улсын дайтаа уусуулаад авч чадахгүй юм бэ? Улсын улсыг бүрдүүлж байгаа тэр хашигтны нэг үгнийж болсон өрх гэрийн хөгжлөлтөөр толгуурлаад асуудал яагаад өвчлөхгүй юм гэдэг асуудалтай голчилж анхаарч мэдээж ажиллана. Тэгэхээр тэрний үгээр дахиад нэг уцаад эдийн засгийг орчиж байгаа. Тэгэхээр энэ дээр бол мэдээж андуулгын ханш энэ асуудал шилжилтээр нэгдэж байна. Өнөөдөр хэд 2850 доллар тавьчихжээ. За, тэгээд дээрэс нь импортыг олж авч бидний доллар ихээр импорт нь өвчиж байгаа. Тэгэхээр импортыг олох энэ бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн талаараа өрхөндөө яаж нэмчих вэ гэдэг асуулт гарч байна. За, дээрэс нь үндэсний хамаахан бүтээл болоод энэ төр нэг зүйл хэлээ. Монгол улс гэдэг ингээд явсан хөшлийг одоо сүүлийн хэдэн жилд тавьж байгаа юм чинь одоо ч гэсэн юм. Гадны хата хамсраагүй хийсэн маш том бүтээл болтол энэ 1.4 их мэдэм төсөлтэй яж байгаа чинь нэг зам гэдэг. Тэгэхээр энэ бол манай монголчуудын өөрсдөө зөвхөн төгөл замын ирээснээс бусдыг нь дотооддоо гүйлгэрлж дотоодын компаниуд болчихж байгаа маш том бүтээл бол. Тэгэхээр хөсөөл хийж чаддаг. Тэгэхээр энэнийг нь дэмжиж зөв шийдлийн талаар бид нар засгийн газараа олонхтой нийлээд ингэ цаашдаа ажиллана. Гуру их нэг талыг ярьсан нэг тийм төрийн одоо байгууллагыг дахиалгасан чинь өнгө зардлыг нэмсэн ийм одоо зүйлүүд хэсэг хатуу зогсож ажиллана гэдэг үсэн. За, байна. Тэгэхээр мэдээж цаашаа болсоор болтын үйл явцтай холбоотой асуудлыг бид тохиолдсон үсэлцэн. За, наадтаж их үзэж таагүй бидэнд энэ удаа зарцлалтай холбоотой дотоод асуудал болсон. Зарцлалаас хийж хэрэгжүүлж байгаа асуудлын талаар зарцлалын дараа үүсвэр тоолыг ойлгосон бүрлээ. За, энэ үеийн хэлбэр хүн энэ хүрээд бүрдэж бидний зүгээс